Эй, заа ёо цаг guys. За тэгэхээр өнөөдөр би Minecraft тоглох гэж байна. Тэгээд энэ ямар Minecraft вэ гэхлээр одоо нэг тийм сонирхолтой зүйл Minecraft хийж үзэх гэж байна. За ямар ч гэсэн би одоо ингээд ямар ч хамаагүй блог руу арах юм бол миний харсан блог болгон random блог болж хувирх болно. За тэгээд би заавал би ингээд random блог look start. За одоо ингээд команд өгчлөө. Тэр одоо гэвь миний харсан блог болгон random блог болж хөрөх холн. Тэгээд би Minecraft-ыг бит хийх болно энэ хэсгэн дээр. Заарсан эхлээд би орсон. Тест байх болчлоо. Мод авах хэрэгтэй. Энэ маш сонирхолтой зүйл болно гэж бодож байна. What? Oh my god, болгоомжтой байх бол хүнээ. Энэ мод байх хэрэгтэй. Ата дэдэх юм хэрэгтэй байх юм. Миний энэ чинь бүр боссоос хитүү байна. Энийг идэх хэрэгтэй. Yes, би осон дотор нэг ч гიშгсэнгүй явчлаа шүү дээ. Тасгаа очоод тасгнаас ирэхдээ юм аах бол миний босоос хэцүү байсан байна чи бүр. Yes. Нэр карта. Yes. Одоо бит мөр аваад. Yes. Мөр аваад. Оо, PC-ний хаалга болчихлоо шүү дээ. Хат мөр байна уу? Юу лава мава чи гараад ирсэн шүү дээ. Хат мөр батчих ахалтай нэ. Ичээ даймонд, ичээ бүр 3 даймонд блок байгаа. Би тэр явах гээд. Би ята ишиг харахаа болчих юм ингээ өөр зүйл хоёрч. Би нэг их дуустал нь харж байгаа байхгүй юу? Амд. Yes. Нэг даймонд болсон шүү. Одоо нэг чинь 3 даймонд блок байгаа шьд. Маш болгоомжтой байгаа хэрэгтэй. Оо, наах төлөхөд ээ. Оо, чи энэ чи энэ чи энэ чи. Yes. Оо, цаатал яа байхгүй болч юу? Хөрөсөн даймонд. Хөрөсөн даймондд олцсон. Чоп.
Nice. Nice. За. Oh my god. За одоо маш болгоомжтой байх хэрэгтэй, маш болгоомжтой. 29 гэдэг чинь. Yes. Full diamond болчлоо шүү. Nice. Би над тэрхүү мэн. 3. Yes. Full diamond. За. Ото. А над чинь юу? Тапис байгаа юм шүү. Enchanted table. Enchanted table олох хэрэгтэй одоо би. Yes. Golden block. Так golden block байсан сайн. Уй. Оточ, оточ. Golden block хийхээ хамруу орох юм бол би юу хийгээд trade хийгээд эндрэ оо ямар трат юм бэ аа өтөнд чи голдон блок ш тэр бас чавхар хэрэг Oh, pisha. Ah. Oh. Golden block. Yes. Oh. Ah, би тайм дээр чарлаа шүү. Oh my god, юу болоод байгаа юм? Лава. Лава. Yes. Yes. Нэг diamond. Oh my god. Diamond. Ми diamond. Nice. Энд гаха ягаад хөвч юм? Nice. Нэстрэнг холт нөгөө юу? Юу төглөөд ирэх чинь? Энэ хоёр ганцаараа ингээ хувирахгүй. Энэ хоёр хойлох нь хувирдаггүй. Энэ ингээ бүгд хувирж байгаа биз. Наад хэд 9 обсидиан дахиад нэг хэрэгтэй. Дахиад нэгийг. Full diamond. Би бүр энэ тоглолтын дээр бүр илт давуу хойчхоор байгаа хэвээр full diamond. Тэгээд ингээ diamond sword, diamond pickaxe. Хат нэг юухт о найс what Өөр бүр хороочи. Хүү. Оо. Yeah.
синер та. Тэгээд таацан дээр нь зураг зурчих шít. Би энэ лаваг ингээд алга болгочих чадна. Оо, координат хараагүй юм шít. За, явцгаа. За. Тава. No. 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 Алга болчлоо шин. What? Нэтэр дотор ус гараад ирлээ шин. Nice. Ус надад тусалцлаа. Гэтэ жоохон сонирм баа юм өрчлөө tie. Би энэ Soul Sand. Оо, лава. Soul Sand гэдэг энэ хэлсэн тест тоо. Йоо. Тэгээ лава нэг жотлоо шин. Оо. Одоо ч би дайм дээр явах tie. Бүл дайм болцсон. Тэгээд одоо тайм дээр байхгүй тий. Уу, фортрес гинжсэн юм шиг. Пепер хажууд нисээ би харахгүй юм шиг фортресыг. Nice. Лаваас болгоомжтой байх хэрэгтэй, Оо. Yes, нэрта. Би fortress дээр зураг зурх уу? Би Яг намаагач уу? Оо, сай даймонд блог гэсэн. Тэр нь ингээд надад одоо даймонд хэрэггүй л дээхтэй яаж ч бодсон. Ингээд даймонд юм бол авчмаар санагдаад байна. Yes. За одоо би place spawner олох хэрэгтэй. Энэ forces гэдэг Ёо. What? Спаунер хаана нэ? Зайрс би нэг тест болчлоо. Oh my god. Hey. Та яаж нөхрөө орлох вэ? Ой, энэ ч сухар юм уу ааши. Ой, ба. Надад зөндөө алт энэ. Эс тош бот. Ба, энэ саваалта. Аа нэг би ингээд газар ухаж чадахгүй байхгүй. Тэнгүүд энэ нэг юм ингээд яваатах юм. Тогсолтой чи тох. Оо ямар хайш юм бэ?
stuck diamond. A mine all day get pure mine door to stay there. Oh, so Hans now. Ah, gas this him. I messed up. Bah. Get off. Oh, I'm not going. Oh, yeah, I'm lava. No. In lava, I don't want to. Lava, I don't want to. Оо би энэ спаунер руу хараад алга болчихсон юм шиг. Спаунер нь байхгүй болчихсон юм шиг. Гад өөр спаунер бол өдөө. Оо май гад би энэ тоглолт дээр амар хөдөлгөөц чинь аяр. Nice. Байхгүй юу? Энд ч дахиад нэг байна. Nice. Та дараагийнх дээр нэг спаунер руу маш болгоомжтой харахгүй бол. Спаунер руу нь хараад байхгүй болчихсон байна. Оо. Танаас буцсан байсан юм. Оо, nice. Нэм. Thank you. Оо. Тэ. Nice. Oh, 8 болсон шин. Хм, 8. 11 эндер бэрл. Nice. Одоо би эндерс гарахад бол баг болохоор болсон байна. За, би чин ганас ирлээ. Нэс хэрэггүй юм чи миний. Оо, энэ харта. Энэ харта. Аа, үсгүй бичихгүй би. Аас. Nice. Зуаран 3. Yes, олчлоо. 11 Ender Pearl 8 place. Энэ бол маш амжилттай. Эндэр дотор маш амжилттай явлаа. Эй. Ата. Yes. Та биш явах юм. Эй. Би юу яасан дээр ха илүү нөгөө Ender Pearl-тэй байсан дээр ха одоо би Strong Call руу орох юм бол би нөгөө
Дуу хэрэг намайг шидлээ гэж бодоход би усаар email чи хийхэд гусан байхгүй болчихно. Өө, өөрх ирсэн баг та. Юм болохоор хагарчлаа шүү. What? Яач нэ? Би доош яаж буух юм нэрээ? Би зөвхөн TNT ашиглаж доош буух юм шиг. Ратка TNT хэрэгтэй. TNT. За. Усыг байхгүй болох хэрэгтэй нь ус. Окей. What? Юуг нь ягаад ч үгүй шүү дээ, өөрөө л надруу яриад байгаа. Миний TNT damage авсан юм байна. Би надад уурлаад байгаа юм байна. За би носыг байхгүй болгоч жаад 8 TNT дахиад хөрөхгүй юм байна. TNT хэрэгтэй надад. Үу. Nice. Аавгүй шүү. TNT. Сава. О, гараад ирсэн шүү дээ. Yes. О, орцсон. Йоо, би бүр арай гэж орлоо шүү дээ. За одоо би өөрөө тэнчин шүү дээ. Тэрх. Нэг хэлбэлээд. Хаалгаар орч юм бол саал гонгохгүй болчих. No. Гараг шаарч орлоо. Yes. Oh. Энэ хамгийн хүзээ ясдаг амтлаа. Надад 2 нүд хэрэгтэй байна. Гад 2 нүд. Ах. Oh no, би таасан шүү. Yes. 3. Бис 2 эндэр нь бол хойлоо өгсөн юм байна даа. Үй. Оо, сэлмээ яцлаа гайхалш. Ачч юу? Оо, саний тэр чес амин дурлаа шүү нэрэ. Өнч нэг эндэр мэн шүү. Бэм. Бум.
Yes. Арса. Оо, шууд ингээд илчлээ шин. Оо, энэ мангар ослт юм байна. Агай миний ингээд тавьсан чухал болгон өөрчлөлтөд байгаа болохоор. Би нэг бүр амар хөслөд яг мэдчихсэн юм. Оо, зэг доош унж өгч шít. Энд ямар сонин газар вэ? Ийм бид үлээ. Энийг яаж утган гэсэн үг вэ? No. Энэ ус намайг аварчлаа. My god. Альвэ. Оо, миний энэ барьсимуудыг хартаа. Би энэ дээрээс ч харавчдам. Ба. Юу дуурадах юм? Босс хайс ч уу бис лог харсангүй байсан хэвчэн. Доош боож ирчихсэн шүү. No. Оо, энэ осман. Яг атал болчихсон шүү. Yes. Yes. Оо. XP өгдөггүй. Оо, миний эдний хартаа. Оо, миний random block loop. Бүр миний боцсоос бүр хамаагүй хэцүү байлаа. За тийм ямар ч юм бид дуусгах чадлаа тэгээд. За тийм энэ бичлэг таалагдсан бол лайк дараарай. Тэгээс оо бид XP юм ороод ирлээ. Аа тэгээд subscribe дараарай тэгээд хэрвээ энэ бичлэг таалагдсан бол та нарт comment зүйлдэрээ тэгээд бид дараа дахиад иймэрхүү хөцөлтэй зүйл хийх болно. За тэгээд дараагийн бичлэг онцлоо баяр та.